Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Vivas Эрхэт Монгол Group. Ээ үрдийн цагт царцаа намжил гэж нэг тэнэг байжээ. Царцаа намжил сүм хийдэд сууж 3 жилийн турш ном заалгасан боловч юу ч сурсангүй тэнэг мангуу хэвээр байсан тул нэгэн өдөр багш нь царцаа намжилд нутагтаан буцаа гэж хэлж гинэ. Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Vivas Эрхэт Монгол Group.